Монгол улсад бүртгэлдээ 775 мянган суудлын автомашин байдаг. Тэгэхээр энэ хэмжээний хүмүүс машингүй хүмүүсээс тодорхой хэмжээнд илүү зардалтай байдаг гэсэн үг. Машин бол хүний хөдөлдөг хөрөнгө учраас цаг хугацаа өнгөрөх тусам илэгдэж, эдлэгээтэй холбоотой нэмэлт зардлууд гарах болно. Машины насжилтыг багасгаж, ирээдүйд мөнгөийг тань үрж болцсохгүй хэд хэдэн зүйлс бий. Чек инжин болон хянах самбар дээрх гэрлүүдийг тоохгүй байх. Тос тослогоогоо солихгүй байх. Дугуй хилэгдлийг анзаарахгүй байх. Тохихгүй муу шатхуун хийх. Машины идэнгүүдийг цэвэрлэхгүй байх гэх мэт хэд хэдэн том алдаа багтана. Эдгээр зүйлс бол яг л таны шүд өвдөлт байхад үзүүлэхгүй явсаар байгаад хүндэрсэн хойно ахуулж шүдчихгүй мөнгөчихгүй болдогтэй яг адилхан. Тэгвэл эдгээр асуудлуудаас энэ удаад машины цохлох зүрхэн гэж хэлбэлэх шатхууны тухай онцлоё. Шатхууны бид октаны хэмжээгээр нэрлэж заньсан бөгөөд Монголд одоогоор 80, 92, 95, 95 октантай шатхуунууд худалдаалагддаг. Гэтэл шатхуун нь октаны тооноос гадна евро 1-6 гэсэн стандарт байдгийг хүмүүс тэр бүр мэддэггүй. Та шатхуун төгөөгрийн газар очиод машины техникийн гэрчлэгэндээр заагдаагүй бензин хийлээ гэж бодъё. Гэтэл стандартыг нь ахиулж машины техникийн гэрчлэгэндээр заагдсан чанартай шатхуун хийлгээгүйгээс үүдэж машинд тань хүч багасгах, катализатор бөглөрөх, хөдөлгөр доголдох, түншилүү зарцуулах, хит бохор утаа гаргах гэх мэт асуудлууд үүсэх болно. Энгийн A22 болон Евро 5 стандартын A22 шатхуун нь үний хувьд 145 төгрөгийн зөрүүтэй бөгөөд мөнгө хэмнэх гэж байна гэд энгийн шатхуун хэрэгсээр сая дурдсан эвдэрэл хэмтлүүд үүсэж өнөөдрийн 10 литр шатхуун тутам тэмсэн 1450 төгрөг эвдэрэл хэмтлээ засуулахад нэг удаад гарах засварын мөнгө ямар гэмтэл гарснаасаа шалтгаалan хамгийн багадаа 300 мянган төгрөг болж үргэлжлэх магадлалтай. Нэгэн талаа машин унаж байгаагийнх эдгээр энгийн мөртлөө ач холбогдолтой зүйлсийг мэдээд авчихвал цаг үгүй хэв цаглог баттай байхад тань маш том нэмэртэй юм шүү. Адраматай ойлголтуудыг алга эргүүлэх оронд тайлбарладаг шинэхэн шүслэг контент шинээр мэдлэлээ.